За мэнд сайн байцгаана уу, тэгэхээр шинэ бичлэгтэй тавтай морьё. За, тэгэхээр энэ удаагийн бичлэгээр би та бүхний хүсэн хүлээсэн бүхнийг чадагч видео яг одоо хийж оруулсан байна тий. Та нар одоо ингээд үзэж байна. Тэгээд яагаад ойрын хэдэн өдөр бүхнийг чадагч видеогоо оруулаагүй вэ гэвэл уг нь 5000 special дээрээ хийе гэж бодсон боловч цаг агаарын асуудлаас болоод хийж чадсангүй. Тэгээд өнөөдөр нартай байгаа дээр нь амжуулаад хийхээр шийдсэн байгаа тий. Тэгээд бас дататай болцсон байхгүй юу. Тэгээд ямар ч тач бүхнийг чадагч видео хийхийн тулд угаасаа мэдээж надад коммент ирэх ёстой. Тэгтэл коммент бичдэг бичлэг гээд бичлэг оруулсан чинь бүр төсөөлснөөс илүү бүр аймар их коммент ирээд л миний утас чинь бүр халж байгаа юм чи, зүгээр бараг дэлбэрсэн. Тэгэл бараг 400 гаруй коммент ирсэн байсан. Тэгээд тэр 400 гаруй коммент ихэнх нь ийм ёс бус хэллэгтэй зарим нэг комментууд байсан. Бас дээрэс нь баахан давтагдсан комментуудаас би ердөө 30-ыг нь сонгож авсан байгаа. Тэгээд үлдсэн коммент хийсэн хүмүүст баярлалаа. Гэхдээ оруулаагүй бол уучлаарай. Тэгээд одоо ямар ч тач бичлэг рүүгээ орцгооё, шууд бүхнийг чадагчаа ингээд эхлүүлцгээе. Тэгэхээр эхний коммент нэг ийм по гэсэн зурагтай Усура Мото MGL гэдэг хүнээс зүгээр л унт гэсэн байна. Дараагийн коммент Цогт гэрэл цогоо И7Т шопинг хийгээч агаа гинэ. Тий, шопинг хийх чинь амархан штэ. Аа, би ч нэр хөдөө байгаа штэ. Дараагийн коммент Мишель Ми Га Анка Мишель Ми Ангамбаяр Мишель Миа Гамбаяр гэж байгаа юм шиг байна. Үхэх гэж байгаа царайгаа харуул гэдэг ийм хөлс гарсан инээсэн эможи харагдаж байна. Үхэх гэж байгаа царайгаа. Үхэх гэж байгаа царайг маань та нар бараг 80 жилийн дараа харах байхаа тий. Дараагийн коммент Халиун Д 91 13 2 минут инээ гинэ. A few moments later. Аа, за. Оргил тулаг J3B малгайгаа соль. Чадахгүй. Sky Jack 247 морь унаа гэсэн байна. За, уны. Дуусаагүй. Би юуг нь унтраач? Дууг нь зогсооч за. Ага. Энэ удаас Молдоо. Дараагийн коммент бүрэн тогтоох нэг тугал үнс. 9 хүсэл 12 Webcop Webcop юу гэсэн үг юм бол? Webcop. За, ойлгохгүй байна. Дараагийн коммент Болдоо 12 34 ишгээ харуул гэсэн байна. За, ишгээ одоо би яг одоо та нарт харуулъя. Ваа, энэ бол маш амархан. Энэ бол миний ишиг. Мэндлээрэй. Мэндлээч яваа. Дараагийн коммент CTS 25. Хүү, CTS аа, арай биш юм байна энэ. KFC-ийн толгойтой. Булчинтай гай байна. 20 сунаагаад үзүүлчих. Дараагийн коммент Татору D6. Сагс тоглож чаддаг бол 5 удаа холын зайнаас шийд. Тийм, сагс тоглож амархан шүү дээ. Өө, манай чийд байх. Гэхдээ шийдэл. Аа, бас бөмбөг байх. Дараагийн коммент Эрдэнэ мөнх Бат жаргал хэдэн үхэртэйгээ хэл. Мэдэхгүй шүү дээ. Хэдэн үхэртэй юм бол манайх? Чи мэдэх үү? Би мэдэхгүй чи яаж мэдэх вэ тийм. Дараагийн коммент Хуанда Какти Кат Капти таны хургийг харъя гинэ. А, энэ харагдаж байна. Бид нар харагдаж байгаа энэ байна. За, болсон. Дараагийн коммент 20k player up pan. За, мэдэхгүй. Камер руу дунд хуруугаа гарга гинэ. Камер руу юу?. Вэ, энэ бол чичээ уруу байлаа. Дараагийн коммент. Эрмүн Эрмүн уул руу авир. За, тэгэхээр одоо ингээд уулан дээр бол гараад ирсэн байна, одоо харж байгаа. Цолмон Баяр what the 8 энэ тэр уулнаас урууд. Үу, тэр доор хоёр мал явж байна. За, ингээд уулнаасаа уруудчихлаа манайхаа. Дараагийн коммент. Байгаль цэцэг молдоо. Ямар ч ойлгомжгүй бичлэг хий. Угаасаа миний бичлэг нүд ойлгомжгүй шүү дээ. Дараагийн коммент волейбол Spike H8 юу гэсэн хүнээс бусад YouTuber-тай уулз. Тач манай бичлэгийг үздэг хүмүүст хандаад. Одоо юу хийж вэ? Толгоонд орсон. Танай хүн мундаг юм байна. 君の虜になってしまえばきっと Дараагийн коммент Зүми Азам хотод очиж Гремикс ахтай хон чадахгүй бол олж очиад алчих шүү. Хотод очиж Гремикс ахтай хамт хон чадахгүй бол очиж алчих шүү. Азами заавар дараа. Дараагийн коммент төг төг 847 биш ээ. 88407 гинэ. Өөрийгөө зод гинэ. Яаж өөрийгөө зодох юм? Би өөрийгөө зодож чадах юм уу? Би хэн бэ? За, зодчихлоо. Баярлаа. Баярлалаа. Гантулаг Баточир beatbox гинэ. Амархан шүү. Дараагийн коммент Эрхэмэги 100 км цагийн хурдтай гүй. Дараагийн коммент UX delivery машин харуулна. За, тэгэхээр энэ манай машин. Энэ манай аавын машин. Харж байгаа. Тэгээ энэ одоохондоо гэхдээ манай аавын машин л та. Удахгүй минийх болох юм байна. Од баяр байна. Хашаа тойж гүй. Хүчээ 0799, за өөрийгөө 20 алгаад байна. За. Дараагийн коммент Хужаа Кики. Зоохныхоо зургийг харуул. Зоохныхоо. А, жоохныхоо. Анхаа геймер 6 нүдээ том болго. За, дараагийн коммент We are we group crush-ийнхаа нэрийг хэлээ. Crush-ийнхаа нэрийг хэл гэж байгаа юм шиг байна. Миний crush-ийн нэрийг Дараагийн коммент Redditons. Хаа яхаа намайг бичлэгтээ оруулаарай гуйж гинэ. Чадлаа, чи миний бичлэгт ингээд орчлоо, баяр хүргэе. За, ингээд бүхнийг чадагч маань энэ хүрээд дуусч байна те. Ямартай ч 30 комментууд өөр өөрийн гэсэн онцлогтой байлаа. Тэгээд үлдсэн ороогүй комментуудыг би дараачийн бүхнийг чадагчаар хийж магадгүй те. Тэгнэ, ер нь тэгэхээр шийдлээ. Тэгэхгүй бол бас хамаагүй нэг нэгийг нь орхичж байгаа юм шиг санагдчихээн те. Тэгээд дараагийн бичлэгүүдтэй хамт байхыг хүсвэл энэ доор харагдж байгаа subscribe товчин дээр дараад хажууд нь бол хонхон дээр дарах юм бол цаг алдалгүй миний бичлэг орж байгаа мэдэгдэл орох болно. Тэгээд удахгүй бараг 10 мянга болох гээд байна тий. 6 мянга болчихлоо шүү. Тий. Тэгээд ямартай ч энэ удаагийн бичлэг энэ хүрээд дуусч байна. Тэгээд бичлэг таалагдсан бол лайк болон коммент бичээд тэгээд шеэр хийж найзууд руугаа түгээгээд фейс мэйстэй те гаргахгүй юу те. Тэгээд ямартай ч энэ удаагийн бичлэг бүхнийг чадагчаар дууслаа. Баяртай. Дугаа. Баяртай.